Сайн байна уу? Hello. Сайн байцгаана уу? I'm Dr. Sapna Sadarangani. Би Сапна доктор байна. Би Сингапурын халдварт өвчин судлалын үндэсний төвөөс ирсэн халдварт өвчин судлалын эмч, за мөн хүүхдийн эмч байна. Би Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын урилгаар Монгол улсад ирсэн, мөн дэлхийн халдварт өвчний дэгдэлтийн хариу арга хэмжээний сүлжээнээс ирсэн, Монголд бол ажиллахаар ирсэн байгаа. За, тэгэхээр одоо бид улаан бүхэн өвчний талаар хийж байгаа сурвал хичээлийн хоёр дахь хичээл нь байна. За, энэ хоёр дахь хичээлийг мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эх хүүхдийн зөвлөх баясгалантай эмчтэй хамтран явуулах болно. It is our pleasure to continue the training in the second video. За, хоёр дахь хичээлийнхаа үед та бүхэндээ дахин уулзаж байгаад баяртай байна. Тэгэхээр энэ онлайн видео хичээлийн үеэр бид нар улаан бүрхний талаарх ойлголтыг та бүхэнд олгоно. Дамжих зам, за мөн ялган оношилгооны талаар ярилцсан. Тэгэхээр нэгдүгээр хичээл дээр бид нар улаан бүрхний талаарх ерөнхий ойлголтуудыг хэрхэн дамжих, хэдэнд тархах талаар бол ярьсан байгаа. Тэгэхээр одоо хоёр дахь хичээлийнхаа үеэр бол бид нар дараах зүйлийг бол ярилцсанаа. За, энэ хичээлийн хамгийн гол ярилцах зүйл бол насанд хүрэгчид болон хүүхдэд улаан бүрхэн өвчин яаж явагддаг, хэрхэн ялган оношлох тухай ярилцсан. За, мөн улаан бүрхэн өвчний лабораторийн оношилгоог эмнэлзийн одоо илрэлтийг уялдуулан хэрхэн яаж оношилгох вэ? За, мөн халдварын сэргийлэлтийн үндсэн зарчмуудын талаар мөн ярилцаж хэлэлцэх болно. So let's get right into the differential diagnosis. За, улаан бүрхэн өвчнийг дараах өвчнүүдээс ялган оношлох шаардлагатай. Тэгээ улаан бүрхэн өвчин өөрөө өндөр халууралттай, за тууралттай явагддаг. Тэгэхээр өндөр халууралттай, тууралттай явагддаг нэлээн олон өвчнүүдийг энд жагсаасан байна. Тэгэхээр эдгээр өвчнүүд нь хүүхэд насанд ч тохиолдож болно. Мөн одоо насан туршидад ч гэсэн тохиолдож болно. So to go from the top, we have rubella. За, хамгийн эхний өвчин бол улаанууд. За, мөн хүний херпес вирус 6-аар үүсгэсэн розеола, тууралт, за амьсгалын замын чочмог халдваруудын урьд талын үедээ мөн улаан бүрхнийг ялган оношилгох шаардлагатай. Мөн аденовирус, риновирус, за Кавасаки өвчин ихэвчлэн хүүхэд насанд ихэвчлэн тохиолддог. За, мөн улаан бүрхний тууралт эмийн харш одоо бусад харшийн тууралттай адилхан байдаг учраас энэ үүнтэй ялган оношилно. Мөн парвовирус, B19, за энтеровирус буюу гар хөл амны өвчин бас элбэг тохиолддог. Энэ нь бол хүүхдэд төдийгүй насан туршидад тохиолддог. За, улаан эсэргийн өвчин бол элбэг тохиолддог. За, менингококцеми тууралттай явагддаг өндөр халууралтай учраас ялган оношилгох шаардлагатай, мөн хавчигт риккетсиоз өвчин тууралттай явагддаг байгаа. За, мөн манай одоо дэлхий дахин тохиолдоод байгаа арбовирусаар үүсгэсэн денгийн, зика, чикунгунья зэрэг вирусын талаар бас товчхон ярилцсан. Яагаад гэвэл энэ вирус нь ихэвчлэн Африкт, хэдийгээр манай Монгол оронд тохиолддоггүй ч гэсэн аялал жуулчлалын одоо замаар орж ирэх боломжтой. Тийм учраас денги, зика, чикунгунья вирусын талаар ярилцах болно. So it is one of the things we will talk about as a differential. And then more rarely in adults, we have HIV acute seroconversion. Мөн дархлал хомсдлын вирусын талаар ярилцсан. Гэхдээ бол ихэвчлэн насан туршидад энэ бол тохиолддог. За, мөн Монголд элбэг тохиолддог салхин цэцэг болон сарвагш, мөн одоо сүүлийн үед бол нэлээн шуугиан тариад байгаа Mpox буюу сарвагшин цэцэг вирусын тухай ярина. So in the next few slides, we will highlight some common differential diagnosis. За, дараагийн слайдууд дээр бид нар ялган оношилгооны үед ямар өвчнүүдийн үед яаж ялган оношилох вэ гэдэг оношилгоог бол бид нар зургаар харуулна. За, эхний өвчин бол улаанууд. За, улаануудын үед бол халууралт бол харьцангуй өндөр биш. Улаан бурхны үед бол өндөр халуурал 39 40 хэм хүртэл халуурдаг бол улаан өвчний үед бол халууралт харьцангуй өндөр биш байдаг. За, улаануудын хамгийн ялган оношилгооны гол шинж бол чихний арын тонголгийн булчирхай томорсон. Томордог явдал байгаа. Үүнийг бол ингээд зурагт харуулсан байна. Secondly, we have За дараагийн ялган оршлох нэг өвчин бол розеола. За розеола энэ улаанууд өвчин бол хүний herpes вирус 6-гаар үүсгэгддэг вирусын гаралтай өвчин байгаа. За улаан энэ розеола өвчний гол нэг онцлог бол хүүхэд 4-5 хоног өндөр халуурсны дараа одоо туурал гарна. Халуурч халуурж байгаад халуун буурсны дараа биеэр нь бол тууралт гарна. За улаан буурахны үед бол халууралтын үед бол тууралт гардаг онцлогтой. Тэгвэл розеола өвчний үед халуун буурсны дараа тууралт гарна. За мөн энэ розеола өвчний үеийн тууралт нь бол улаан буурахнаас ялгаатай. Тууралт нь ихэвчлэн чээж, нуруу, хэвлий дээр эхэлж гарна. За улаан буурахны үед бол дээрээс эхлээд доошоо гардаг ийм онцлогтой байгаа. Тэгэхээр энэ хоёр талаараа л розеола ялгаатай байх нь. За дараагийн ялган онцлох ялангуяа хүүхэд насанд ялган онцлох нэг одоо өвчин бол Кавасаки. Энэ бол ер нь бол судасны үрэвсэлтэй холбоотой гардаг. Тийм учраас бол Кавасаки өвчний үед бол бүх нэлээн олон эрхтэн тогтолцоо одоо хамрагддаг. За Кавасаки өвчний үед улаан бурхантай ижилхэн бас нүдний үрэвсэл байж болох нь. За биеэр жижиг гөвдрүүд улаан тууралт гарч болно. А гэхдээ Кавасаки өвчний тууралт нь бол нэлээн ялгаатай. Одоо судасны үрэвсэл явагдаж байгаа учраас бол хавдартай үрэвслийн шинжтэй байх нь. За Кавасаки өвчний хамгийн гол онцлог бол уруул бол улаан. За мөн хүүхдийн хэл бол улаан өнгөтэй гүзээлзгэнэ шиг ийм хэлтэй байх нь. Next, we will see some examples of pictures of drug rash, which you can see За дараагийн элбэг тохиолддог ялган онцлогоонд элбэг тохиолддог нэг тууралт бол эмийн гаралтай, малчны гаралтай эм тууралт байгаа. Тэгэхээр харшлын тууралт бол янз янзын одоо хэлбэртэй байж болно. Жижиг гөвдрүүд улаан тууралт байж болно. За мөн зарим тохиолдолд нэлээн том гөвдрүүд чоног хөрвөс маягийн тууралтууд байж болно. Тийм болохоор одоо энэ тууралт бол биеийн аль ч хэсэгт бол гарч болно. За эмийн тууралтын үед бол өгүүлэмжээ сайн цуглуулна. Тухайн одоо хүн маань эм хэрэглэсэн үү, эсвэл одоо байнга эм хэрэглэдэг үү, эсвэл одоо шинээр ямарваа нэгэн эм хэрэглэсэн үү гэсэн өгүүлэмжийг бол сайн тодруулах шаардлагатай байгаа. За дараагийн ялган онцлох нэг өвчин бол парвовирус B19-ээр үүсгэгдсэн вирусын гаралтай тууралт байгаа. За парвовирусын үед хүүхэд насанд тохиолдоно. За тэгэхээр тууралтын нэг онцлог ихэвчлэн хоёр хацар дээр илүү их гардаг. Тэгэхээр энэ хоёр хацар дээр одоо байгаа тууралт нь ингээд дахин дахин хацрыг ингээд алгадчихсан юм шиг ийм нэлээн ийм улаан ийм өнгөтэй тууралт ихэвчлэн одоо хацар дээр илүү илэрдэг. За мөн энэ үед бол бас хүүхдийн гар хөлөөр өвдөх бас шинж тэмдэг илэрч болно. За дараагийн ялган онцлох дуудaltaй өвчин бол энтеровирусээр үүсгэсэн гар хөл амны өвчин байгаа. За тэгэхээр хамгийн түрүүнд амны сас дотор туурал, шархал үүсч болно. За мөн гар, хөл, алга, уланд бол жижиг улаан тууралтууд гарна. Гэхдээ хамгийн гол онцлог нь ерөөсөө алга, уланд бол ихэвчлэн гардаг онцлогтой. За мөн ам хэлэн дээр гарсан тууралт нь бол Копликийн тууралтаас ялгаатай. Энэ нь бол хэлэн дээр, за мөн амны салстан дээр гарна. Тэгээ энэ бол өвчин харьцангуй гайгүй. Next we have pictures of rash. За дараагийн ялган онцлох нэг зүйл бол улаан эсэргэнэ буюу скарлатина байгаа. За улаан эсэргэнэ өвчин бол бас нэлээн тохиолддог. Стрептококкоор үүсгэгдсэн ийм өвчин. За хамгийн гол шинж тэмдэг мэдсэн хувьд ач холбогдолтой шинж тэмдэг бол малины бөөрөлзгөний хэлийг та бүхэн харж байна. За мөн тууралт нь бол бас онцлогтой гардаг. Next, you see some pictures for the meningococcal rash. За дараагийн. Нэг ялган оншилгооны шаардлагатай өвчин бол менингококцеми. Хэдийгээр тууралт нь улаан бурхны тууралтаас ялгаатай мөн энэ өвчин маш ховор тохиолддог ч гэсэн энэ өвчнийг бол бид нар байнга бодож байх ёстой. Яагаад гэвэл хүний амь насанд аюултай, шоконд оруулаад, менингококкийн гаралтай шоконд оруулаад орсны улмаас л өвчин нас барах эрсдэлтэй. За, тууралтын үед бол цусраг тууралттай байгаа дарахад бол арилна. За, тэгээ мэдээж улаан бурхны тууралтаас ил ялгаатай нь харагдаж байна. Тэгэхээр та бүхэн бас менингококцемийг байнга бодож явах ёстой. So next we will show some examples of dengue. За, дараагийн слайдан дээр бид нар денги, зика, чикунгунья өвчнүүдийн талаар ярина. За, эдгээр өвчнүүд бол арба вирусээр үүсгэгддэг. За, Хойд Америк, за Африк улсад бол нэлээн элбэг тохиолддог ийм өвчин байгаа. За, ихэвчлэн денги вирусын үед бол толгой их өвдөнө, бөөлжинө, гэдэс өвдөнө, за тэгээд булчингаар өвдөнө, за тэгээд тууралттай. За, тууралтын шинж чанар нь та бүхэн зурган дээр харж байна. Энэ арал үүсгэсэн мэт хэсэг хэсэг газар тууралт гараад тэгээд нэг цагаан хэсэг үүссэн, арал үүссэн мэт ийм тууралттай байгаа. За, денгигийн үед бол одоо бас шок үүсэх эрсдэлтэй. Яагаад гэвэл энэ тромбоцитопенийн үүсгдэг цус алдалттай явагддаг учраас бол нэлээн хүнд явагддаг. А тийм учраас цус алдалт, одоо шок үүсэх боломжтой. So to briefly mention Zika and chikungunya. За, Zika болон chikungunya өвчнүүдийн үед үүсэх тууралт нь бол харьцангуй денгитэй харьцангуй бага. А гэхдээ бас халдварлалттай. Халдварлалтын хэмжээ нь бол бас тийм өндөр халдварлалттай биш. За, энэ өвчний дараах хэд хоногудад бол бас үеэр өвдөх ийм шинж тэмдэг гарах боломжтой байдаг. So next we will talk about varicella, which you are За, дараагийн ялган оношилгоонд хэрэгтэй нэг өвчин бол салхин цэцэг. Салхин цэцгийн өвчин бол varicella вирусаар үүсгдэг. За, тэгээд хүүхэд насанд нэлээ их тохиолддог. Монгол улсад бол энэ салхин цэцгийн вакцин байхгүй учраас салхин цэцгүүд нэлээ элбэг тохиолддог. За, тууралтын үед бол анх гарахдаа жижиг улаан гөвдрүүд тууралт гарсан ч гэсэн энэ одоо хөгжлийн өөр шатандаа шилжээд цэврүүтэй. За, нөгөөдөр нь цэврүүн дундаа нүхтэй, тэрний маргааш нь одоо тав үс хөрөөр арьсан дээр полиморфны ийм тууралт гардаг ийм онцлогтой. Манай эмч нар энийг бол сайн оношилж чаддаг. So since we are talking about fever and rash differential За, нэгэнт бид нар өндөр халууралт, за өндөр халууралттай тууралттай өвчний талаар ярьж байгаа учраас одоо сүүлийн үед бол элбэг Африкийн улсад элбэг тохиолдоод байгаа сармагчны цэцэг буюу Mpox өвчний талаар ярих нь зүйтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2022 онд анх сармагчны цэцэг М өвчин нь Африкт одоо тархсантай холбоотой нийгмийн эрүүлийн ноцтой байдал үүссэн гэж зарлж ирсэн. За, тэгвэл одоо энэ 2024 оны 8 сард дахиад одоо энэ Mpox өвчний зөөвөрлөгдсөн тохиолдлууд ажиглагдаж байгаа. Тэгэхээр Таиланд, Швейцарт бол энэ одоо өвчин бол тохиолдож байгаа. Тийм учраас мөн бас дэлхийн эрүүл мэндийн байгууллага нийгмийн эрүүл мэндийн ёстой байдал үүссэнийг бол зарласан. За, ийм Mpox өвчний үед бол өндөр халууралттай. За, энэ өвчнүүд бол толгой маш ихээр өвдөнө, булчин өвдөнө, за тунгалгийн булчирхай томрох, за тэгээд тууралт гарах, тууралт нь нэлээн олон хоног үргэлжлэх ийм шинжүүд байна. Тэгэхээр та бүхэн энэ слайдны хамгийн дээр харагдаж байна. Энэ Mpox өвчний үед гарах тууралт нь нэлээн олон үе шат дамждаг. За, эхний үе шат нь бол жижиг гөвдрөт тууралт байна. Дараа нь папул үүснэ. За, гурав дахь үе шатанд дотроо шингэн үүсээд везикул үүснэ. За, дөрөв дэх үе шат нь энэ үүссэн цэврүүтэй тууралт нь нэлээн томорно, гүнзгий болно. Тэгээд дарахад бол маш өвчтэй. За, та бүхэн харж байгаа хэмжээ нь нэлээн том. Тэгээд дарахад өвчтэй, дотроо маш их шингэнтэй. За, тэгээд тав дахь үе шат нь бол ерөнхийдөө. Ер нь бол 2 4 7 хоног үргэлжилсний дараа сорви үүсээд одоо эдгэрдэг. За тэгэхээр энэ Mpox өвчний үед халууралт, тууралтаас гадна бүх эрхтэн тогтолцоо хамарж явагддаг учраас ялангуяа дархлаа дарангуйлагдсан өвчтөнд бол олон эрхтний дутагдал үүсэж бас тохиолдол гарна. За тийм учраас Mpox өвчнийг сэжиглэж байгаа үед бол давхар зүйн халдвар судлалын одоо өгүүлэмжийг маш сайн авах ёстой. За тэгээд энэ Mpox өвчин тархсан улс оронд чочсон эсэг, за мөн ийм өвчтэй хүнтэй ойрын хавьталд орсон эсэгт гэдгийг бол өгүүлэмжээр бол маш сайн судалж давхар зүйн анамнез авах нь бол энэ өвчнийг онцлоход чухал ач холбогдолтой байх нь. So we will next discuss a case where, as a case scenario, just for you to pause and think through a clinical scenario. Дараагийн слайдн дээр та бүхэнд нэг тохиолдлыг танилцуулъя. За 6 настай харьцангуй эрүүл эрэгтэй хүүхэд байгаа. 2 өдрийн турш 38 хүртэл халуурсан. За хүүхэд ядарч сүлдсэн. За биеэр нь жижиг гөвдрүүд тууралт гарснаа дараа нь энэ цэврэл тууралт болж хувирсан. Тэгээ хүүгийн толгой өвдөнө гэсэн зориутай хүүхдийн хүзүү хөшшингүй байгаа. Тэгэхээр энэ зурган дээр та бүхэн одоо тууралтыг харж байна. За хүүхэд 10 сартайдаа 24 сартайдаа улаан болон улаан авдар улаануудын вакцины хоёр тунг зариулсан байгаа. Тэгэхээр энэ хүүхэд ямар оноштой вэ? Та бүхэн дараах оношнуудаас сонгоно. За эхнийх нь улаан эсрэг нь менингококкоор үүсгэсэн өвчин, улаан бурхан, салгин цэцэг, Кавасаки өвчний аль нь вэ? Та бүхэн энэ тууралтыг хараад оношоо тавина уу? За тэгээд энэ таван өвчний алийг вэ гэж та бүхэн бодож байна. За тэгэхээр энэ хүүхдэд бол мэдээж салгин цэцэг өвчин байна. Яагаад гэвэл энэ тууралтын шинж чанар нь өөрөө үе шаттай явагдаж байгаа. Тэгээд энэ хүүхдийн арьсны зургийг харахад бол олон үе шатандаа яваа тууралтууд харагдаж байна. За хүүгийн эпидемиологийн анамнезыг харахад бол авах ёстой хоёр улаан бурхан авдар үгүйгийн хоёр тунгаа тариулсан байгаа. За энэ бүхнээс үзээд хүүхдэд бол улаан бурхан биш, одоо улаан эсрэг нь биш. За салгин цэцэг байгаа нь бол тодорхой харагдаж байна. Тэгэхээр бол салгин цэцэг гэсэн оношоо тавиад энэ хүүхдийг эмчлэх боломжтой болох нь. So now that we've gone through the differential diagnosis, let us go through some of the steps you would follow. За би сая улаан бурхан өвчнийг бусад өвчинтэй хэрхэн ялган оношлох талаар товчхон дурдлаа. Тэгэхээр өндөр халууралтай тууралтай өвчнүүд үед одоо бидний саяны дурдсан өвчнүүдийг та бүхэн бодож авах ёстой. За тэгэхээр энэ урсгалыг бид зурсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө улаан бурханы өвчний үед халдварын сэргэлтийн одоо ямар арга хэмжээ авах талаар товчхон дурдъя. Тэгэхээр халууралт, амьсгалын замын үрэвсийн шинжтэй, нүдний үрэвсэлтэй, одоо арьсаар тууралттай өвчтөн байвал өвчтөнийг эрэмбэлэн ангилах хэсгийг тусдаа байлгаад энэ одоо эрэмбэлэн ангилалтыг бол тусдаа хийх хэрэгтэй. Тэгэхээр өндөр халууралтай, амьсгалын замын өвчний шинжтэй, тууралтай өвчтөн хэрвээ байвал амны хаалтыг зүүлгээд, за тэгээд бид хэд нэгдүгээр хичээл дээр харуулсан сэжигтэй болон улаан бурхны улаан бурхантай өвчинтэй хавьтсан үед одоо дархлаа султай хүмүүс элбэг одоо халдварлах өндөр эрсдэлтэй хэлсэн. Тийм учраас хамгийн түрүүнд амны хаалтаа зүүх ёстой. Тэгээд. Хоёрдугаарт нь бол улаан бурхан өвчнөр өвдсөн үү? Эсвэл улаан бурханы вакцины хоёр думт хийлгэсэн эсэхийг одоо шалгах ёстой. Хэрвээ иммун буюу энэ дархлаа нь бол хангалтгүй байвал энэ бол улаан бурханаар өвдөх эрсдэл өндөр. За мөн дараа нь энэ батлагдсан болон сэжигтэй тохиолдолд хавьдсан эсэхийг асуух ёстой. За эсвэл одоо сүүлийн 7-оос 21 хоногийн өмнө улаан бурхан илэрсэн газраар одоо зорьсон эсэх тухай эпидемиологийн анамнез авна. За тэгэхээр одоо Монгол улсын хувьд улаан Баян-Өлгий аймагт <clears throat> улаан бурхан өвчний тохиолдол бүртгэгдсэн байгаа. За мөн Казахстан, бусад одоо ойрын орнуудад бас улаан бурхан өвчний тохиолдол бүртгэгдсэн байгаа учраас эдгээр орнууд, эдгээр аймагт зорьсон эсэхийг бол тодорхойлох нь чухал. За тийм учраас сэжигтэй тохиолдол гэж үзвэл энэ одоо үйлчлүүлэгчийг бол ганцааранг нь одоо тусгаарлах ёстой. За тэгээ боломжтой бол сөрөг даралттай өрөөнд тусгаарлана. Гэхдээ харамсалтай нь манай Монгол улсын одоо эмнэлгэд сөрөг даралттай өрөө одоо цөөн учраас сэжигтэй батлагдсан тохиолдлуудыг бол ганцааранг нь тусгаарлаад өвчтөнүүдийг нэг нэгээр нь одоо тусгаарлаад тэгээд хаалга нь хаалттай байх хэрэгтэй. За бас нэг анхаарах зүйл бол бусад үйлчлүүлэгчтэй холилдохгүй байх нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. За ер нь бол бас халдварлалттай тууралттай мөртлөө улаан бурхан биш байж болно. Тийм учраас ямар ч байсан өвчтөнүүдийг ганц ганцаар нь тусгаарлаад тусгаарлах шаардлагатай. Тэгээд ялган онцлогоогоо хийнэ. За өвчтөний өрөөний тоо хязгаарлагдмал байгаа үед бол лабораториор батлагдсан тохиолдлуудыг нэг дор бас тусгаарлаж болно. Тэгэхдээ аль болохоор ганц ганцаар нь тусдан тусгаарлахыг бодох ёстой гэж дахин давтан хэлье. Тэгээ бусад өвчнөөс л одоо тусад нь байлгана. За тэгээд сэжигтэй тохиолдлоо тусгаарласныхаа дараа мэдээж энэ үйлчлүүлэгчийн талаар тодорхой мэдээллүүдийг авах шаардлагатай. Тэгэхээр улаан бурхны дархлаажуулалттай одоо эрүүл мэндийн ажилтнууд өөрсдийгөө хамгаалах ёстой. Тийм болохоор улаан бурхны дархлаажуулалттай буюу улаан бурхны хоёр тунг тариулсан эсвэл одоо улаан бурхнаар өвдсөн эрүүл мэндийн ажилтнууд энэ сэжигтэй болон улаан бурхны батлагдсан тохиолдолтой ажиллах үедээ ердийн асаргааны үед бол мэслийн амны хаалт, энгийн одоо амны хаалт хэрэглэнэ. Харин эдгээр хүмүүст аэросол үүсгэх ажилбар хийх шаардлагатай бол шүүлтүртэй амны хаалт хэрэглэнэ. PO2 N95-ыг хэрэглэнэ. За мөн нүдний шил одоо нүүрний хаалтыг бол хэрэглэх шаардлагатай. За мэдээж улаан бурхны дархлаажуулалтгүй, өөрөөр хэлбэл улаан бурхны хоёр тун аваагүй, улаан бурхнаар өвдөөгүй эрүүл мэндийн ажилтнууд бол өвчтний асаргааны үед бол тогтмол одоо шүүлтүртэй амны хаалт хэрэглэж нүдний шил хэрэглэхийг бол зөвлөж байгаа. За мэдээж халдварт өвчний үед гарын ариун цэврийг сахих нь чухал гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр өвчтнөө үзэхээс өмнө өвчтнийг үзсэний дараа, за өвчтний эргэн тойронд хүрсний дараа, за мөн өвчтний асаргаа хийсний дараа гарынхаа ариун цэврийг сахих нь бол чухал байгаа. On this slide, there are just some example pictures of the type of PPE За одоо энэ слайдн дээр та бүхэнд хувийн хамгаалах хэрэгслийн талаар товчхон мэдээлэл өгье. Яагаад гэвэл энэ талаар та бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр дархлаажуулалттай эрүүл мэндийн ажилтан өвчтний ерөнхий асаргаанд бол амны хаалт, энгийн амны хаалтыг бол хэрэглэнэ гэж түрүүнд дурдсан байгаа. Тэгэхээр мэслийн амны хаалт, за мөн аэросол үүсгэх ажилбар N95 маскыг зүүнэ. N95-ыг одоо зүүхдээ нүүрэндээ яг тохирсон байхыг бол анхаарах ёстой. За тэгэхээр нүүрний хаалт, нүдний шилийг бол зүүнэ. За энэ улаан боксон дотор байгаа нь бол яг одоо яг тогтмол хэрэглэх хувийн хамгаалах хэрэгсэл. За өвчтөнд ажилбар хийх шаардлагатай бол халаат хормогч бээлийн малгай бас өмсөх шаардлага гарвал өмсөөрэй. За дараагийн хэдэн слайданд улаан бурхан өвчний эмнэлзүйн үнэлгээ болон лабораторийн онцлогооны талаар товчхон ярилцлага болгоно. За одоо сэжигтэй өвчнөө, сэжигтэй буюу улаан бурхан өвчтэй хүмүүсээ. Тусгаарлачихлаа. За тэгээд ганц ангийн нэг өрөөнд оруулаад хаалга нь хаачлаа. За тэрнийхээ дараа одоо тухтай энэ одоо үйлчлүүлэгчийн өгүүлэмжийг одоо цуглуулнаа. За хамгийн түрүүнд одоогийн өвчний тухай ярина. Одооны өвчний анамнезыг цуглуулна. За халууралт байсан уу, урьдчилан шинжүүд илэрсэн үү, тууралт гарсан бол ямар шинжийн тууралт гарсан бэ? За мөн улаан буртны хүндрэл байгаа эсэх суулгалт болон амьсгалын замын үрэвслийн шинжүүд. За мөн амьсгалын бэрхшээлтэй байна уу, ухаан санааны байдал ямар байна, амаар ууж байгаа шингэний хэмжээ, шээсний гарц ямар байна гэдгийг бол тодорхойлно. За мөн улаан буртны халдвар авахаас өмнөх дархлаажуулалтын байдал, хоёр удаагийн үгүй вакцины тун авсан эсэх, за мөн аялал жуулчлалын түүх, 7-21 хоногийн өмнө улаан буртны одоо газар аялж исэн эсэх, за мөн сэжигтэй тохиолдол хавьтсан эсэх, за орон гэрийнх нь байдал, гэр орны байдал, за мөн дархлаажуулалтын байдал, за гэр оронд нь бага насны хүүхэд, жирэмслэлтэй өндөр настан байна уу юу, за харшлын тууралт ба хэрэглэж байгаа эмийн тухай ярина. Юу одоо асууж лавлах ёстой. You would look at their general appearance and За эдгээр анамнез өгүүлэмжээ цуглуулсныхаа дараа тухайн одоо өвчтөний эмнэлзэн өлсгийг сайтар хийх ёстой. За мэдээж нүцгэн биеийн өлсгийг хийнэ. Яагаад гэвэл тууралттай байдаг учраас, тийм ээ. За тэгээ ерөнхий өвчтөнийхөө ерөнхий байдал, орчны харьцааны байдлыг тодруулна. За мөн амин үзэлтээ сайн одоо тодорхойлно. Ялангуяа биеийн хаалганыг үзнэ. За ам чих амарлан үзлэгийг сайн үзнэ. За тууралтын эхний өдөр байвал нөгөө Копликийн тууралтыг илрүүлэх зорилгоор ам завшныхаа үзлэгийг сайн хийнэ. За амьсгалын тогтолцооны үзлэг, хэвлийн үзлэг, за арьсны байдал, тууралт, цусны эргэлт, цусан хангамжийн байдал, за мөн мэдрэлийн тогтолцооны үзлэгээ бүрэн гүйцэтгэгээрэй. So throughout the time we have been talking about the various clinical features of measles. This graph, a chart is very helpful. Улаан бурхан өвчин өвшийн шинж тэмдэг тодорхой дэс дараалцтайгаар тодорхой хугацаанд гардаг тухай ярьсан. Тэгэхээр та нар энэ слайдан дээр улаан бурхан өвчний одоо өвчний үеүүдийн үед ямар шинжүүд хэзээ гарах вэ гэдгийг харуулсан байна. За тэгэхээр жишээлбэл нууц үе 10-аас 14 хоног үргэлжлээд, за тэгээд урьд талын үед бол өндөр халуураад өвчний одоо тууралтны эхний өдрөөс эхлээд дараагийн 4 хоногт халдвартай байна. Мөн тууралт эхэлснээс өмнөх 4 хоногт халдварлалтай байна гэсэн тий. Тэгэхээр бол тууралт нь хэдэд яаж гарсан гэдгийг тэмдэглэсэн байна. Тэгээ халдварлалттайгаа хэрхэн ямар холбоотой байгааг харсан. Тэгэхээр энэ слайдыг та бүхэн одоо бас тухайн өвчний онцлогоонд ашиглахад маш их чухал ач холбогдолтой слайд байна. So for the laboratory diagnosis for За нэгэнт бид нар эмнэлзэн шинжүүдээ мэдсэн. За тийм учраас улаан бурхан сэжигтэй улаан бурхан өвчин одоо эмнэлзээгээр батлагдсан тохиолдолд лабораторийн дараах шинжилгээнүүдийг хийнэ. За өндөр халууралтай тууралттай байгаа учраас цусны ерөнхий шинжилгээг хийнэ. Одоо бусад өвчинтэй ялган онцлох зорилгоор, тэгэхээр улаан бурхан өвчин өөрөө вирусээр үүсдэг учраас цагаан эсийн тоо цөөрнө, тунгалаг эсийн тоо олширно, ялцаст эсийн тоо цөөрнө. За биохимийн шинжилгээ, элгэний үйл ажиллагааны шинжилгээнүүд бол асаад далаа жоохон нэмэгдсэн байж болно, нэмэлтсэн илрэлгүй байх боломжтой. За тэгээд хамгийн гол улаан бурхны хамгийн гол одоо вирусын үүсгэгчийг илрүүлэх шинжилгээ бол хоёр шинжилгээ байгаа. За эсрэг бие илрүүлэх шинжилгээ улаан буртны вирусын өвөрмөц иммуноглобулин М тодорхойлно. За энэ бол ELISA аппарат ашиглаад тодруулах шинжилгээ байгаа. За энэ иммуноглобулин М нь тууралтын эхний өдөр илрэхгүй, ихэвч одоо тууралтын эхний өдрүүд хуурамч сөрөг байж болно. За ихэвчлэн ерөнхийдөө тууралтын 3 4 дахь өдрөөс эхлэн одоо иммуноглобулин М эерэг гардаг. Тийм учраас тууралтын эхний өдөр авсан шинжилгээнд иммуноглобулин М сөрөг гарвал та бүхэн тууралт нэлээн гараад одоо тууралт 4 дахь өдөр үргэлжлэж байгаа бол энэ үед нь дахин иммуноглобулин M-ийг бол тодорхойлох шаардлагатай байгаа. За мөн дараа нь полимеразын гинжин уруулын шинжилгээгээр хамар залгиурын одоо арч цэст бол улаан бурхны РНХ тохиолдох вирусыг одоо тодорхойлох боломжтой. The usefulness of this test also depends on the quality and adequacy of the sample За, тэгэхээр collection. эдгээр саяны дурдсан шинжилгээнүүдийн чанар нь шинжилгээнд одоо хэрхэн шинжилгээг хэрхэн авч өгснөөс шалтгаалдаг. Тийм учраас шинжилгээ авах арга барилд бол сайн суралцах ёстой. За, дараагийн слайд бол нэлээн эмнэлзийн шинж тэмдгийг мөн одоо лабораторийн шинжилгээний шинжилгээтэй холбон тайлбарласан зураг байна. За, тэгэхээр энэ улаанаар бол туралтыг харуулсан байгаа. Тэгэхээр хамар залгиурт вирус илрэх хугацаа бол одоо туралтаас өмнөх урьдал үе. За, тэгээ туралтын эхний өдөр. За, мөн вирус цусанд илрэх хугацаа урьдал үед бол байж болно. За, тэгээ туралтын эхний үеүд байна. За, тэгээ хоолойн арчилтын сэлэлт хамар залгины одоо суруудас вирус илрүүлэх шинжилгээ хийж гэнэ гэсэн үг ээ. Энэ саарал өнгөтэй харагдсан юм. За, дараа нь та бүхэн харж байна. Энэ иммуноглобулин M. За, M-ийн талаар ярья. Тэгэхээр иммуноглобулин M бол яг туралтын эхний өдөр эсвэл урьдал үед авбал иммуноглобулин M сөрөг гарах хандлагатай. За, мөн туралтын 3 4 дахь өдөр иммуноглобулин M эерэг гарах хандлагатайг энд харж байна. So we would like to now remind ourselves За, of the одоо case та бүхэнд definitions. You have a suspect case. Тохиолдлын тодорхойлолтын талаар сануулъя. Тэгэхээр энэ тохиолдлын тодорхойлолт манай эрүүл мэндийн сайдын одоо Улаанбаатарын талаар гаргасан тушаалуудад бол байгаа. Тэгэхээр сэжигтэй тохиолдол. За, тэгэхээр халууралт, толбон өвдрөлт, туулт гарах, ханиалгах, амьдараас шингэн унаас гуйжих, нүд улайжир үүсэх шинжүүдийн аль нэгэн илэрсэн тохиолдлыг сэжигтэй тохиолдол гэж нэрлэнэ. За, лабораториор батлагдсан тохиолдол гэж улаан борхны өвчний эмнэлзийн шинж тэмдгүүдтэй өвчтөнд лабораторийн шилжилгээгээр улаан борхны вирусын эсрэг өвөрмөц эсрэг бие илэрсэн тохиолдлыг бол лабораториор батлагдсан гэж нэрлэнэ. За, дараа нь тархвар судлалаар батлагдсан тохиолдол гэж байгаа. Энэ нь улаан борхны сэжигтэй хүн эсвэл улаан борхны халдвартай хүнтэй нууцын үед одоо хугацаанд тавьчихсан тархвар судлалаар батлагдсан тохиолдлыг бол хэлж байгаа. За, хамгийн сүүлд эмнэлзүйгээр батлагдсан тохиолдол гэж улаан борхны сэжигтэй хүн лабораторийн шинжилгээ хийгдээгүй боловч тархвар судлалын судалгаагаар энхүү ухаан тодорхойгүй. Гэхдээ эмнэлзийн шалгуур үзүүлэлт буюу өвчний тодорхойлолтонд бүрэн тохирсон тохиолдлуудыг эмнэлзүйгээр батлагдсан тохиолдол гэж хэлнэ. So just to recap, За, тэгэхээр хоёр дахь одоо видео хичээлээр бид нар улаан борхон өвчний ялгаан онцлогоо насан туршид болон хүүхдэд хэрхэн явагдах тухай ярьлаа. За, мөн ялгаан онцлогоог хэрхэн яаж хийх тухай өндөр халууралтай туралттай өвчтнүүдэд ямар өвчин яаж тохиолдож болохыг зургаар та бүхэнд хүргэлээ. За, мөн улаан борхны өвчин онцлогоонд улаан борхны эмнэлзийн хэлбэрүүдийн талаар ярилцлаа. За, эмнэлзийн одоо үе шатанд лабораторийн шинжилгээний ач холбогдол хэрхэн байх тухай графикаар үзүүллээ. За, тэгээд хамгийн чухал зүйл буюу одоо өвчтний аюулгүй байдлыг хангаж өвчтнүүдийг одоо хамгаалах, за мөн эрүүл мэндийн ажилтнуудыг хамгаалах, халдвар дамжих гинжийг одоо таслахад зориулсан халдварын сэргийлтийн үндсэн зарчмуудын талаар энэ хоёр дахь хичээлдээ ярилцлаа. За, гурав дахь хичээлдээ бид нар улаан борхон өвчний хүндрэлүүд одоо хүүхэд насанд хүрч жирэмсэн эхчүүдэд хэрхэн явах тухай, за улаан борхон өвчний үндсэн эмчилгээний талаар ярина. So with that, once again, I'd like to acknowledge За, тэгээ мөн энэ улаан борхны талаарх бүрэн хичээлүүдийг бэлтгэхэд бид нарт тусалж байгаа Соёл Ма, Белинда Андерсон одоо WHO-гийн зөвлөх, за мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх Баясгалантай нартаа бол мөн талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. За, та бүхэнд баярлалаа. За, тэгээд дахин 3 дугаар хичээлээрээ та бүхэнд уулзъя. За, тэгэхээр 3 дугаар хичээлд бол бид нар улаан борхон өвчний талаарх энэ хичээлийн талаар та бүхний саналыг авах QR код харуулах болно. За, баярлалаа..